Тэгэхээр энэ хүү одоо яг цар тахлын хүнд хэцүү үед манай Орхон аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвийн тасгийн хамт олонд шударга өрсөлдөө хэрэглэгчдийн төлөө газрын дарга Батүлзэн Бат Эрдэнэ ах маань болон манай Автосонирхогч X Boost клубийн хамт олонны зүгээс энэ хүү зүйлсүүдийг одоо хандиулж өгж байгаа, тусламж олгож өгж байгаа. Ковидын үед хүмүүст болон манай инженерт хамгийн хэрэгтэй байгаа одоо зүйлсүүдийг л бид нар судалж байгаа гэж хэлж байна да. Нэг юм ч ороход, нэг удаадаа ороход өвснөө үзээд нэг 3 цагийн хооронд өвснөө үзээ гараад ирэхэд нэг халаад хоёр бэлээ ингээ комбинзон ийм хэргэлдэг гэсэн. А тэгээ өдөрт нэг юмч бол 3-аас 4 удаа ордог юм сүлэгч байна. Тэгэхээр энэ бол маш хэрэгтэй